Та нарт яг ийм мэдрэмж төрж ийсэн үү? Хийж байгаа бүх зүйл чинь ерөөсөө бүтггүй санагдал эсвэл нэг зүйлийг яг эхлэхээр ингээд цаанаасаа үнэхээр залхуу хүрээл бүр ерөөсөө хиймээргүй санагдал. За би хийлээ гэж бодоход би амжилтанд хүрэх болов гэж зөндөө олон эргэлзээ төрөө тэр зүйлээ дандаа хойшлуулад ерөөсөө хийж чаддгүй тийм тохиолдол байдгүй. Тэгээ бид нар хаяа боддог штэ. Зарим хүмүүс яагаад ийм амархан энгийн зүйлийг хийсэн мөртлөө амжилтанд хүрээд миний хийж байгаа зүйл яагаад болохгүй байгаа юм болоо? Зарим хүмүүс яагаад ийм азтай байд юм болоо гэд магадгүй та бодож байсан байх. Би ч гэсэн зөндөө олон үед тэгэж боддог. Гэтэл энэ номны зохиолч та нар магадгүй харж исэн бах Мел Робинс гээд энэ эмэгтэй. Энэ эмэгтэй одоо ингээд сая гаруй дагагчтай зөндөө олон ном бичсэн дэлхийн бүр ингээд топ мундаг итгэгч энэ эмэгтэй яг биднэртэй адилхан бүр биднээс долоон доор энэ мэдрэмжийг авж исэн гэд бодод үзтээ. Тэгээд би та нарт энэ зохиолч эмэгтэй маань хэрхэн шалтаа буусан маш хэцүү үедээ үнэхээр энгийн арга барилаар амьдралаа оронгоор нь өөрчилсөн бэ гэдэг талаар та нартай одоо хуваалцъя. Тэгээ та нар магадгүй сонсч байсан бах 5 секундын дүрм гээд би бас тэр илтгэлийн зөндөө олон сонсч байсан ч гэсэн яг номыг уншсан чинь үнэхээр бүр ингээд шал өөр мэдрэмж төрдөг юм бэлээ. Тэгээ ном маань яаж эхэлдэг вэ гэхээр энэ эмэгтэй амьдрал нь ямар хэцүү байсан талаар эхлээ тайлбарладаг. Тэр үед нөхрийнх нь бизнес нь дампуураад тэгээд 800 эд мянган долларын өрөнд орцсон. Тэгээ бүх зүйл бүтэхгүй энэ мэдрэмжээ дарахын тулд архинд орцсон, орноосоо ерөөсөө босож чадахгүй ийм өдрүүд энэ эмэгтэй хувьд үргэлжилж байсан. Өөрийнх нь эхний зорилго нь юу байсан бэ гэхээр ядаж өглөө эрт сэрүүлгэндээ орноосоо босоод хүүхдээ сургуульд нь хүргэж өгөх байсан. Энэ маш энгийн сонсогдож байгаа боловч яг тийм сэтгэл готролтой үед энэ үйлдэл хүртэл маш хэцүү санагдчихсан тайлбарлаж исэн. Тэгээ нэг өдөр болохоор яг нэг юм өдөр байсан. Орноосоо ерөөсөө босхийг хүсэхгүй, сэрүүлгээ унтраамаар санагдчихсан. Би энэ зүгээр л ингээд тав тухтай орон дээрээ хөвтөөд сэтгэл готролтойгоо хамт баймаар байх үедээ толгоон дотор нэг ийм бодол орж ирсэн гинэ. Зарим хүмүүс хүсэхгүй байсан ч гэсэн ямар нэгэн зүйлийг хийх шаардлагатай байдаг. Яг тэр үе зохиолчийн маань тархинд одоо цэргүүд яаж ямар нэгэн зүйлийг хийдэг вэ гэд энэ бодол дотор нь бууж ирсэн. Яг ингээд нөгөө нэг цэргийн ангид байхад цэргийнхэн дарга нь орж ирээ 5 4 3 2 1 гэ 5 тоолохын дотор цэргүүд нь гяс босоод хувцас өмсөд бүгдээрээ бэлэн болоод ингээд зогсдог штеп. Хэрвээ би ямар нэгэн зүйлийг яг 5 секундын дотор би яг тэр цэргүүчиг хийвэл эсвэл яг 5 секундын дотор тэр цэргүүчиг орноосоо босвол болох болов гэсэн зүгээр ийм бодол орж ирсэн. Тэгээ яг өөртөө 5 секунд толоод 5 4 3 2 1 гэд орноосоо босоод хүүхдээ сургуульд нь яг цагт нь хүргэж өгсөн эхний өдөр байсан. Тэгээ яг энэ арга барилаар 3 өдөр орноосоо босоод хүүхдүүдээ сургуульд нь хүргэж өгсөн. 3 өдөр яг энэ арга барилыг хэрэгжүүлээд орноосоо босож чадаж байгаа юм чинь би амьдралынхаа турш зөндөө олон хойшлуулдаг хийхийг хүсэхгүй байгаа бүх зүйлээ энэ 5 секундын дүрмийг ашиглаад хийгээд үзүүл болох болов гэдэг бодол орж ирээд яг тэр өдөр 5 секундын дотор тоолонгуудаа аяг тавгаа угааж эхлэе. 5 секундын дотор тоолонгуудаа гинт ажил хайж эхэлсэн. Тэгээ багаар амьдрал нь яаж цэцэнд орж ирж байгаа, яаж сэтгэл санаа нь тайвширч байгаа, яаж амьдрал нь өөрчлөгдөж байгааг багаар анзаарч эхэлсэн. Энэ үед ажил хайгаад найзууд руугаа ийшээ тийшээ имэйл бичиж байхад нэг найз нь өөрт нь нэг сургууль руу явж одоо тийм ихтгэл тавиач гэсэн саналыг өгсөн. Энэ ихтгэл нь юуны талаар байсан бэ гэхээр хэрхэн карьераа хурдан солих вэ гэд. Яагаад гэвэл энэ эмэгтэй амьдралынхаа турш зөндөө олон карьераа сольж исэн гэсэн. Тэгээд энэ эмэгтэй шууд зөвшөөрсөн. Яагаад гэвэл баг зэрэг мөнгө аваад тэгээд өөр газар руу нисэж ихтгэл хийх байсан болохоор яг тэр ажилгүй үед нь бараг зүгээр ингээ нөгөө амралт зугаалгаар явж байгаа юм шиг тийм боломж гэж санагдчихсэн гэсэн. Тэгээ яг тэр үед өдөр тайзан дээр гарсан чинь тэр тайзан дээр яг үнийг хэлэхэд бүр 700 хүн байж исэн. Юу өөрийнхөө амьдралыг
яа гэж яаж хүмүүс зөвлөгөө өгөх юм бэ гэсэн бодол орж ирээд тэр үед сандарсандаа юу нөгөө карьераа ярих шууд 5 секундын энэ дүрмийг амьдралын яг яаж өөрчилж байгаа, өөрөө яаж өөрчлөгдөж байгаа талаараа яриад буусан чинь тэнд байгаа бүх хүмүүс энэ эмэгтэйтэй ярилцахыг хүссэн. Дээрэс нь тэнд байсан бичлэг нь YouTube дээр, TED дээр ингээд viral болоод, бичлэг болоод энэ эмэгтэйгийн маань анх карьер бүх зүйл нь эхэлж исэн. Тэгээ мэдээж иймэрхүү зүйл нь мэдээж энэ эмэгтэйд маш их гоё тийм мотивашныг өгч байгаа шүү дээ. Урам зориг ороод тэгээд яаж миний энгийн 5 секундын дүрм үйлдэл миний амьдралыг өөрчлөө зогсохгүй бусад хүмүүсийн амьдралыг өөрчилж байгаа юм болоо гэд хүмүүсийн тарих яаж сэтгэдэг, хүмүүсийн сэтгэл зүй гэд энэ талаар шаргуу суралцаж эхэлсэн. Та нарт ч гэсэн маш сонирхолтой сонсогдож байгаа бах. Үнэхээр энэ 5 секундын дүрм нь хүмүүсийн амьдралыг өөрчилж чадах уу? Үнэхээр энэ 5 секунд нь тийм гайхамшигтай тоо юу эсвэл би энэ дүрмийг ашиглаад өөрийнхөө амьдралыг өөрчилж чадах болов гэд бодож байгаа бах. Тэгээ энэ талаараа ч гэсэн тайлбарлсан байдаг. Яг үнийг хэлэхэд энэ 5 секундын дүрм гэдэг бол тийм одоо шившлэх, тайрн, бибиди бабиди бүү гэд бүх зүйлийг өөрчилдөг зүйл биш. Гэхдээ энэ нь хорвоо ертөнцийн одоо хамгийн энгийн нэг зүгээр хуулийг л харуулсан. Бүх том бизнес, бүх том зүйл, бүх таны бүтээхийг хүсэж байгаа зүйл чинь маш энгийн жижигхэн зүйлд оршдог. Энэ нь юу вэ гэхээр ямар нэгэн үйлдэл хийх. Хүн ямар нэгэн зүйлийг хийхдээ хариултыг мэдэхгүй байж иж болно. Хүн ямар нэгэн зүйлийг яаж хийхээ мэдэхгүй байж иж болно. Дээрээс нь чи бэлэн биш байж болно. Гэхдээ хүн за би үүний төлөө ямар нэгэн зүйл хийх хэрэгтэй шүү гэсэн жижигхэн үйлдэлүүд нь хүнийг яаж хийж байгаад тэр эцсийнхэн зогсоол руу авчирдаг. Энэ зүйлийг л зүгээр энэ эмэгтэй нотлоод гаргаад ирсэн. Яагаад гэвэл бид нар үнэхээр юу ч хийхийг хүсгүй зөндөө байдаг. Би ингээд цаанаасаа залхуу үрээл, нойр үрээл, орноосоо босмооргүй санагдаал нэг зүйл эхэлчихье гэхээр ингээд айдас төрөөл ийм үеуд хүн болгонд байдаг. Гэхдээ бид нар яг тэр мэдрэмжийг л даваад жижигхэн буруу зөв нь ч хамаагүй ингээд үйлдэл хийх л юм бол яаж ижгаад тэр нь ямар нэгэн зүйл рүү биднийг аваачдаг. Тэгээд миний хувьд ч гэсэн одоо бодоод хахад яг адилхан байсан хгүй. За би зүгээр л амьдралаа өөрчлөмөр байна. Ядаж би эрүүл хоолчий, ядаж би дасгал хийчий. Өмнө нь би яг нөгөө нэг сэтгэл готролд орсон, ерөөсөө найзгүй байсан тийм үе байсан байхгүй юу? Бараг жил гарan үргэлжилсэн баг. Тэр үед би дотроо юу гэж боддог байсан бэ гэхээр за би өнөөдөр ядчил энэ номуудыг уншсан. Би ядчил өнөөдөр чим рүүгээ явсан гэж өөрлөгөө хэлдэг байсан байхгүй юу? Тэгсэн чинь одоо бодоод байсан чинь тэр болгон өдөр болгон хийж исэн миний зүйлс тэр үедээ ямар ч үр дүн байхгүй. За ямар ч үр дүн харагдахгүй. Би дасгал хийж байгаа ч гэсэн миний бие өөрчлөгдөхгүй. Тэгээ ном уншаад байгаа ч гэсэн тэгэл сурааж байгаа юм шиг үгүй ч юм шиг нэг тийм үеуд зөндөө байдаг байсан. Тэгээ нэг л мэдсэн чинь ингээд одоо хараад хахад миний вебсайт, миний үзэгчид, миний брэнд гэд ер нь надад байгаа бүхэл зүйлийг тэр жижигхэн үйлдэлүүд бүгдээрээ тавьж өгсөн юм бэлээ. Өнөөдөр яг энэ номыг уншчихгуудаа бүр яг тэр мотивашнэрээ нэг хүсгүй байгаа зүйлээ хийсэн байхгүй. Тэр нь юу вэ гэхээр вебсайтаа янзлах. Энэ бол техникийн асуудал надад бүр үнэхээр хэцүү. Тэгээ би хойшлуулаад байдаг. Гэхдээ ингээд угаасаа л засах ёстой гэдгээ мэдж байгаа. Тэгсэн мөртлөө хойшлуулаад идсэн байхгүй юу. Тэгээд өнөөдөр би яг за зүгээр тоолоод үзье гэж ботж байгаа 5, 4, 3, 2, 1 гэд вебсайтн дээрээ цаг суусан. Өнөөдөр зүгээр хэлхийг хүссэн зүйл маань юу вэ гэхээр та нар ядаж энэ арга барилыг хэрэглээд ямар нэгэн нэг зүйлийг өнөөдөр хийх гээд үзээрэй тоолоод тэгээд таны энэ жижигхэн авсан та юунаас ч эхэлж болно. Гэхдээ жижигхэн өөртөө зориулсан үйлдэл чинь таныг ямар нэгэн зүйл рүү заавал чиглүүлнэ. Тэгэхээр өнөөдөр зүгээр уцаа тавиад зүгээр л үйлдэл хий. Зүгээр л дасгал хий, зүгээр л ном унш, зүгээр л эрүүл хоолол. Магадгүй те энэ миний зорилготой ямар хамаатай ингэж та бодж иж магадгүй. Өнөөдөр би дасгал хийлгэлээ гэд миний амьдрал өөрчлөгдөхөө. Өнөөдөр би ном уншлаа гэд, өнөөдөр би эрүүл хооллоо гэд, өнөөдөр би өөртөө анхаарах үйлдэл хийлээ гэд миний амьдрал өөрчлөгдөхөө гэд та эргэлзэж байгаа байх. Гэхдээ бүр тийм яг өөрчлөгдөнө. Яг ийм жижигхэн зүйл чинь таныг
яг зөв зам руу чиглүүлдэг юм бэлээ. Тэгээд хэрвээ та бүх зүйлийг бас алхам дараалалтай өөрийнхөө явах замыг арай богинохон болгоё гэж бодож байгаа бол миний сургалтанд сууж болно. Энэ сургалтыг би олон жилийн турш яг өөр дээрээ хэрэгцсэн бүх зүйл дээрээ тулгуурлаад хийж байгаа болохоор би яг эрүүл хоол зүйн зөвлөгөө өгөө, дээрээс нь manifestation, сэтгэлгээ, мөн сэтгэл зүйн талаар бүх талаас нь ороод явдаг. Тийм болохоор таны хийх ёстой бүх алхмыг чинь танд гоё жигд гаргаад өгнө гэж бодож байна. Тэгэд энэ сургалт бүр яг таны мөрөөдөлд чинь бүр ингээд цогц хүрэх үгүй юу мэдгүй. Гэхдээ бүр яг тийшээ чинь чиглүүлэх зөв зам байна гэдэгт бол би үнэхээр их итгэлтэй байна. Тэгээд өнөөдрийн бичлэгийг үзсэн та нартаа үнэхээр их баярлалаа. Дараагийн бичлэгээр уулзтлаа. Түр баяртай. Тэгээд энэ номны талаар бас илүү их тодорхой нухацтай яриулмаар байх юм бол та нар надаа доор коммент үлдээгээрэй. Тэгээд дараагийн бичлэгээр дахиад уулзцгаая. Bye.